Өглөөний мэнд, guys. Аяллын хоёр дахь өдөр өглөөний цайгаа уучаад тэгээд ер нь бол буцаад Улаанбаатар явна. 9-өөс 10-ын хооронд өглөөний цайтай гэсэн. Одоо 9 өнгөрч байгаа гэхээр өглөөний цай маань бараг болж байгаа хаа. Тэгээд өглөөний цайгаа уучаад тэгэл ер нь явах юм шиг байна да. Одоо өглөөний цай болох хүртэл гэс нөгөө буцаад уулзъя. Нүүрээ будчихлаа. Ямар идэг guys өнөөдрийн мейкап. Маа цай маань ирчихлээ. Өглөөний цай маань ирчихлээ. Одоо цайгаа уучаад тэгээ вагон маань 11:56 минутаас хөдлөн. Тэгээ вагон руугаа шууд цайгаа уучаад явах бодолтой байна. Бантан талх. Энэ талхыг өөрсдөө шинээр өглөө болгон барьдаг гэсэн. Yeah. Тийм үү. Тэгээд барин. Тийм. Окей, сайхан бололцооё. Цай жоохон давстай байна уу? Мэдэхгүй. Бугуйвчныхаа Явахынхаа өмнө сүүлийн удаа Тунхлын голд манай тоглож байна. Би орох гэсэн нөгөө л шалтгаанаараа нэлээ эвгүй зооцсон чи одоо хүртэл өвчин намдаагүй л. Баянаа манай ээжээс гоё. 3 хэсэг 3 үзэж байна. Шорттой шүү, бүгд шорттой. Та. Одоо ингэж зогсоолох юм байна. Нээрээ guys. Би цэнхэр линзээ солиод хүрэн ягаан линз хийсэн байгаа сте. Ягаан нь бол нэг харагддаггүй юм байна. Хүрэн нь бол ингээл. За хөдлөе дөө юмнуудаа аваад нэг явах цаг маань болж байна. Одоо бараг дэлгүүр дээр уулзах. Тэгээд замаараа идэж замдаа зүгээр идэж явах юмнуудаа авна. Дэлгүүр дээр уулзсан. Вокзал дээр ирсэн байна. Дөнгөж цаг өргүүлэг түрээд ирлээ. Одоо ингэ буцнаа. Гэрийн зүг гэдэг гоо. Очиход манай эгч тосолж авч магадгүй. Энэгээр бол найз дээр аялж байгаа хүмүүс зөндөө нөө. Найздаа дараа чи цуг ирье гэж. Найздаа. Эсмөө өхнийг бодно байгаа. Вау. Вау. Чи биднээс харамсан бай. Вау. Эний чи ухаагүй юм чи. Наасаас жах. 아니 хот руу болж За за вагонд ороод ирсэн байна. Тэгээд вагонд ороод Арай гэж орж ирлээ. За. Нэлээн бөхч. Одоо яваад ирэхээр салхи яагаад гайгүй болох вэ? Вагоноос хэд буух байна? 3 цаг. За guys тэгж жаад гоё юм харуулах. Гоё юм харагдахаар бол харуулна за. Энэ хүлээ өшөөч. За бүр аймар таслаа. Кола gang. Кола gang. Намайг сайн нэг хүн ихчээ гэсэн. Надад хөгшин царайтай юм гэж. Хүүсээ. Гэхдээ яг ус цас уу? Балерина лабубу. Балерина чи балерина юм аа. Тэгээ хаалтаа нөгөө цагаараа тах юм аа. Хөө хавь. Бодлаа. Бодлаа. Шаал одоо энэ юм байдаг. Өө энэ. Тэгээ хазуурсан харж байгаа хүмүүсээ. Нэг ардааш. Чиний хажууд би бараг аварга том панда. Эгчээ намайг дандаа зоддог. Дараа нь надаа намайг зардаг. Нэг тав дээр Suspect suspect юм. Suspect дандаа нүрэ гоёор буддаг. Suspect аймар намайг дандаа загнадаг. Өөрийнх нь төлөө. Би дандаа үнэнийг хүчдэг. Аа. Бүзэр авчлаа. Бүзэр авчлаа. Бүзэр тоглолцсон. Бүзэртэй болсон, устай болсон. Одоо сайхан тоглол. Одоо сэгсэж. 13 13 гэж. Ее, buying game. Oh my God. No. Дандаа тийм шүү. За. Хүл. За. За. Энэ алах нь уу? За. Winner. Ганц удаа хэлчихсэн. Ингэж. За, Даанч бид хоёр харж. даанч энэ хоёр цуг харж байна. Би бараг 5 удаа харчихдаг дөө. Оо, Хамгийн дээд нь бас амаа. За. За. Өсвөрнөөс уйлаад тэгээ ингэж зурсан байхгүй юу? Ингээд хүн дуурайж зурсан. Тэгээ энэ Аниаг зурсан байхгүй юу? Аниа нүдэн аньж нүдэн аньж. Тэгээ юу ч гэсэн миний хамгийн ижил нь болсон. Энхүүлээ бүр ёо. Чи сайн зурснаа бүр уурчсан заа. Нэг зурсан хүмүүс чинь доор гарын үсэг зураад болохоор нэг гарын үсгийг зурсан. Аниа бараг энийг авах хаа. Ийм ижилхэн зурж байгаа чи хүн. Нэг хэдэн минутын дараа хот руу орлоо. Тэр хүртэл ингээд зурч л бай. Ирчлээ. Юу заяа зодоо. Энэ ч үнэхээр Зэ буугаад ирсэн. Одоо тэгээд хоолнд орох чинь. Маннаа юм уу? Ийм газар. Ивент тгээгүй шүү, зүгээр хоолнд орох гэж байгаа. Тийм. Ер нь бол давгүй байна. Би та нарт харуул. Ийм модон байгалийн давгүй газар байна. Манай ах эгч хоёр дүү нартай маань ирж тоссон. Хоолнд орлоо. Аа яадаг. Зөөр нөгөө нэг аймар явж явжаад хоолнд орч болохоор бөөн баяр. Йоо, би жоох ууртай харагдаад байна. Аа? Тий, би эрэгтэй л харагдав. Намунаас намаас суух гэж байна. Хүлээхэн байна шүү. За яг гоё. Хоол нь аймар хурдан гарчлаа. Шүндээ оруулах нааш жоохон явуулаач. Юу байна? Юугүй. Дахиад Дахиад орохгүй юм ингээд. Ээлгүй. Наа чи харин салат биш гээд. Өө биш. Оо пүү. Аа бичлэг хийж болох нь өөд чинь өө гэж. Наа. Наа байт биш ээ. Яа, яа. Сайн байцгаана уу үзэгчдээ. Бас загварын хүрээлэнгээс мэдээлж. Та нарын хэлсэн миг самбар. Яг бороо дулаан хөштөөсөө босоод харна намуухан дуу халуухан кофе. Улаанбаатар шөнөх хотоор найзтайгаа алхах бүгдийг мартаад борооны дараах өдрийг мартаагүй би хот би над дуртай норсон би харах дуртай сарвчин суугаа найзуудтайгаа саваагүй зүйлсийг ярих дуртай. Бидэд ирсэн явж гин. Тэгээ Аниа юм захиалсан, тэгээ тэр захиалсныг авахгүй явж. Бидэд сая гэрийн хажуухан дээр нөгөө хүүхдүүд орж болдог караоке гэдэг байхгүй юу? Тэгээд тийшээ орох гээд сая нэг цаг аваад ороод ирлээ. Вау. Вау. Дууны нэрс, Монгол дууны нэрс. Эндээ бодинтай, эндээ нэг ширээтэй, тэгээ хоёр миктэй, мэдээж дуутай. Одоо сайхан дуулна. Би Чи над шиг дуулаж чадах уу? Аа. Энэ дуу дуутай бүх зориулсан.. Жинкагийн дуу байхгүй бол худлаа. Энэ аим. Жоохон арай үнэтэй байна. Yeah. Баярлалаа. Би түрүүн би саяхан. Эвнэсэн. Тийм, гаалгаа хоёр аюу хөөрхөн. Дараагийнхаа дуугаас олцоо. Энэ намайг хараа залуу насаар дурсан уучлаарай та нарын чинь харсаар бүрийг харсан арай биш ээ. Энэ чинь одоо тайлбарлаа. Охин чи хоёр болцоотой. Нас гэдэг юм тоо энэ чинь үүний надад. Сургуулийн зүг биш. Та нар саяны төгс төгөлдөр миний cover-сан үзмээр байвал ийш ороорой. Сургуулийн Энд гарч ир. Сургуулийн зүг Би Дууссан байна. Ингээ бидний тоглолтыг үзсэн та бүхэндээ үнэхээр баярлалаа. Энхоо намайг. Баярлалаа. Байж. Энхоо. Энхоо намайг NG 3 байлаа. Биш, JK 3 байлаа. Тийм ээ. Тийм ээ. Тийм ээ. Аж аж тэгээ гоё илээ. Эхо, миний хаягийг дагаарай. Чинка, энэ бичлэгийг дуустал нь үзсэн бол лайк болон subscribe дараарай, guys. Yeah, Instagram дагаарай. Баяртай. Дараагийн бичлэг хүртэл bye. Дараагийн.